Олон удаа зэмлэл сонссон хэрнээ зөрүүд загнасан хүн гинт засал авахгүйгээр сүрэл дундаг. Шударга хүмүүс олширход хүн бүр баярлдаг. Харин хормоо итгээдүүд дээд тушаад гарахад ард түмэн яолдог. Цэцэн мэргэнийг эрхэмлсэн хүү төрсөн эцгэн баярлуулна. Харин янхны өвөрт орсон хүү эд хөрөнгөн үрж байна. Эзэн хаан шударга үнний хүчээр улс орноо тогтворжуулдаг. Харин хээль хахуйлд дуртай хаан улс орноо сөнөөдөг. Найз нөхөртөө бялдууч үг хэлдэг хүн өөрийгөө барих өрх тавьж байна. Хорон санаатны хийсэн гим өөрийг нь өрхтөн. Харин шударга хүн үргэлж дуулан баясч явна. Шударга хүн ядуусын эрх ашигын төлөө санаа тавьдаг байхад хорон санаатан энэ тухай юу ч ойлгохгүй. Доогтой хүн бусдын хилэнг төрүүлж бүтэн хотыг ч самууруулж чаддаг байхад мэрэгэн ухаантай хүн ямар ч уур хилэнг зайлуулж чадна. Хэрв ухаалаг мэрэгэн хүн тэнэг хүнтэй маргалдвал тэнэг хүн уурлах юм уу инээж хариулна. Харин тайван яриа үүсэхгүй. Алуурчин итгээд шударга хүнийг үзэн яддаг. Харин шударга хүн бусдын амийг аврах хүсэлтэй. Тэнэг хүн уураа ил гаргадаг. Харин ухаалаг мэрэгэн хүн бие барьж чаддаг. Худал үгийг захирагч нь анхаарч эхэлбэл бүх түшимд нь хорон санаатай болно. Ядуу хүн түүнийг дарангуйлагч хоёрт ижил юм бэ? Мөнхийн эзэн хоёуланд нь харах нүд өгсөн. Ядуусын хэргийг шударгаар шийддэг хааны ширээ үеийн үед оршин тогтно. Хүүхдийг зодож шийтгвэл ухаан суудаг. Харин зөнд нь орхисон хүүхэд ихийнхээ нүрийг улайлгана. Хорон санаатнууд эрх мэдэлтэй болох тусам гэмт явдал газар авдаг. Гэвч хизээ нэгэн цагт тэдний сүрхийг шударга хүмүүс нүдэрээ хардаг. Хүүхдээ сайн хүмүүжүүлбэл хожим чамд амар болж сэтгэл баяртай явна. Мөнхийн эзэн зөв замыг заахгүй бол ард түмэн гэмт явдлыг хэмжээ хязгааргүй үйлдэнэ. Харин түүний хуулийг дагсан хүн ёроол хүртэнэ. Зарц хүнийг зөвхөн үгээр сургах юм. Хүний үгийг тэр ойлгох боловч хүлээж авахгүй. Бодлогогүй ярьдаг хүнийг чи харсан уу? Адгийн тэнэгч түүнээс илүү ирээдүйтэй. Анхнаасаа эхлэн зарцынхаа тааллыг дагсан хүн хожим өөртөө мундахгүй их гай тарина. Ууртай хүн хэрүүл маргаан дэгдээдэг. Тийм хүний хийх гэмийг тоолж баршгүй. Бардам хүн доош ундаг. Харин төлөв даруй хүн хүндэт суудалд заларна. Хулгайчтай ивсэн хүн өөрийгөө хөнөөж байна. Шүүхийн өмнө тийм хүн үннийг нуун дарагдуулахдаа хараал хүртгээ мэддэг хэрнээ ам нээхгүй. Айсан хүн өрхөнд ордог. Харин мөнхийн эзэнд бат найдсан хүн аюул осолгүй амьдаг. Олон хүн захирагчаас тусламж ирдэг боловч зөвхөн мөнхийн эзэн л шударга шийдвэр гаргадаг. Шударга хүний өмнө шударга бус хүн бузар. Гэтэл зөв замаар яваа хүн хорон санаатны хувьд бузар. Энэ бол мөнхийн эзний хүчээр яах ихийн хүү адуурын хэлсэн сургаал үгсээ. ертөнцийн эзэн би туйлдаан хүрлээ. Юу ч хийх чадалгүй болж. Би үнэхээр мал аж. Би хэн хүний ойлгодог зүйлийг ухаарах чадваргүй болов. Цэцэн мэргэн ухаанд би суралцсангүй. Туйлын ариун эзэн гэж хэн болохыг би ойлгохгүй байна. Хүн төрлөختний дундаас хэн ертөнцийн эзний орших газрыг үзчихэд ирсэн бэ? Тэнгэрийн салхийг хэн атгандаа багтааж чадсан бэ? Тэнгис далайн усыг хэн зангидж цуглуулсан бэ? Дэлхийн хязгаарыг хэн тогтоосон бэ? Түүний нэр хэн бэ? Хүн төрлөختний дунд тэр байна уу? Хүүгийнх нэр хэн бэ? Хүмүүн төрлөختн та бүхэн үүнийг мэдхэл ёстой. ертөнцийн эзний хэлсэн бүхэн үнэн бөгөөд төгс ариу. Ирж хайсан хүнд түүний хамгаалалт бат бих бам бай мэт. Харин түүний үгэн дээр өөрийн үгийг бүү нэм. Хэрв чи нэмбэл түүний өмнө буруутаж худалч болохон харуулна. ертөнцийн эзэн минь хоёрхан юмыг танаас гуй. Энэ хоёр хүслийг минь үхэн үхтэл минь биелүүлж өгөхөөс бүү татгалзаач. Эхний гуйлт минь энэ байна. Хурамч зан худал үгийг надаас бүр мөсөн зайлуулаач.
Дараагийн хүсэлт минь энэ байна. Намайг тарчиг хоосон бүү явуул, тансаг баян бүү болго, харин идэх хоолтой л байлгаж өгөөч. Хэрэг би хэтэрхий цатгалан болбол мөнхийн эзний хэрэг юу вэ хэмээн танийгаан үгүйсгэж мэднэ. Хэрэг би дэндүү хоосон болбол хулгай хийж ертөнцийн эзэн танийхаа нэрийг бузарлаж мэднэ. Зарцын тухай эзэнт нь муулах хэрэггүй. Учир нь гэвэл эзэн нь чамайг хараан буруу тайд тооцож мэднэ. Төрсөн эцгэн хараадаг, төрүүлсэн ихээ ерөөж үзээгүй хүн олон бий. Өөрөө өөрийгөө ариунд тооцож, үнэн хэрэгтээ хизээч бузраасаа салаагүй хүн олон бий. Алхаа гişгэн ихэмсэг, омог бардам харцтай хүн олон бий. Гачигдсан хүнийг ашиглаж, дарлагдсан хүнийг цөлмөх дуртай хүний шүдэн хорцолсон сэлэм мэт, ирэлсэн хутга мэт аимшигтай. Хануур хорхой мэт шунхай хүмүүс хоёр охинтой. Тэдний нэрийг өг гэдэг. Энэ хорвоод хизээч ханаж үзээгүй. За боллоо гэж хэлж үзээгүй 3-4 юм бий. Үүнд болж бунхан үхтлээр ханаж үзээгүй. Үргүй эмхтэй сэтгэлээр ханаж үзээгүй. Цангасан газар хураар ханаж үзээгүй. Түймрийн гал боллоо гэд зогсдгүй. Хүн төрсөн эцгээ доромжлон төрүүлсэн ихээ тохуурхан үгнээс нь зөрвөл хон хэрэг нүдийг нь ухаж тас шувуу хүүрийг нь зооглог. Орчлонд гайхамшигтай ойлгохын аргагүй 3-4 юм бий. Үүнд хөөх тэнгэр талих бүргэдийн зам, хад чулуунд гулгах могойн зам, гүнзгий далай дисэлэх усан онгоцны зам, бүсгүй хүний сэтгэлд хүрэх эрхвний зам болой. Шалиг ихнэрийн завхаарх нь хоол идээд амаарчтай адил энгийн хэрэг болой. Дараа нь тэр би ямар ч буруу юм хийгээгүй гэж хэлдэг. Хорвоо дэлхий өргөж даахад хэцүү. Тэсвэрлэж төвчгэд бэрх 3-4 юм бий. Үүнд боол хүн хаан болох, тэнэг хүн цатгалан явах, сэтгэлгүй бүсгүйгээ ихнэр болгох, эзэгтэн орыг зарцсан эзлэх эдгээр болно. Өчүүхэн бяцхан хэрнээ асар ухаалаг 4 юм энэ дэлхийд бий. Шоргоолж арчаагүй бяцхан атлаа зуны цагт хоолоо нөөцөлж амждаг. Дорго хүч чадалгүй атлаа хад чулуунд үүрээ барьдаг. Царцаа эзэн хаангүй атлаа эрэм дараагаар явдаг. Гөрвөл нүцгэн гараар баригддагч хааны ордонд амьдарч чаддаг. Явдлан сүртэй алхаан сүрлэг 3-4 амтэн энэ дэлхийд бий. Энэ нь хэний ч өмнө сүүлээ үл хавчигч Аратны хаан Арслан. Овлоггүй эрдхэ, омогт ухн болон олон албатынхаа өмнө байгаа хаан болно. Хэрв чамд өөрийгөө өргөмжлөх тэнэг санаа төрсөн юм уу? Хорон санаатай үеийг бодож олсон бол өөрийн гараар амаа тагл. Учир нь гэвэл сүүг цохиход шар тос гардаг. Хамрлуу цохиход цус гардаг. Үүнчлэн хүнийг уурлуулбал хэрүүл гарна.